За, сайн байна уу? Бид хоёр харьж ирчихээд ойрд гэр мөрийн чивэрлэг хийгээд хүнсэн нүсгэн чивэрлэг их яруу. Өнөөдөр одоо цагаан сарынхаа 3 өдрийг авч байна. Тэгээд би ингээд төрсөр төрөлдөө гэдэг миний телефонд ирчээд байна. Надад ариун сайхан юм хүргэсэн уют чагаа идэ өгөөдөө амар гоё. Тас үжи аа. тэрийг бас над зүгээр өгсөн шүү. Сайн ба. Би чинь твич хийе болно. Энэ хурууд энэ ямар өдөрлөө мэд иддэг ба. Цагааны чихэр, цагааны чоколат. А, чоколат. Морь нь бас чоколат. Морийн над хийморьтэй болоорой гэдээ морийн хөргөө өгсөн шүү. Шагааг нь бас зүгээр өгсөн. Иймсэ. За, модон пялтэйга гоё янз болгоно байна. Та нар ирсээр өнд ирээд аваа эн мэнинэд. Уюу чай идэгүүд нь ямар жөлөлөө энэ чи. 福太 футаяр шич. 啊， Сумын онд таж. Тийм, манай чоколат. За, юу яа байна? Хүрээд ирээ бүгдөө. Өнд ирээд аваа. Би ороо ирсэн. Би бүр нүрээ угаасан хөлөө юусан байж миний дуугаар намайг хинч хийж байна ямаараа. Тэгээд надаас дандаа юм авч жардаг гэж би яа орж ирээ нэг юм пүнчаа хийхгүй болохгүй яаж тийм аа хоёо. Тэгээ надаас юм авах юм байж нь гэж юм яа. Үгүй юу. За. Бүхний баярлалаа ухтъя. Ухааржны хүнсэн гэсээр одоо мөн тэр чоколат мөр тийм зүгээр өгнө гэж шүү. Валла би жаахан гүүфэн ч гэсэн. За. Баярлалаа.